Another lazy afternoon. The clouds covered in gray. Third coffee of the day. Almost fell asleep on soon. Сайн байцгаана уу? За бүтэн сайнны өдөр болж байна. Тэгээд би өнөөдрийнхөө бичлэгээр би та нартай юм бүтэн сайнд юу хийж өнгөрүүлдэг нэг өдрийнхээ талаар хуваалцъя гэж бодож байна. Тэгээд яг одоо би шинэ авсан камерын дээр бичлэг хийж байна. Тэгэхээр одооноос эхлээд миний бичлэгний чанар илүү сайжрах байх гэж бодож байна. За одоо нүрээ угаагаад тэгээд миний нүр ингээд амар юу болсон байгаад puffy. Тийм болохоор гуаша бас хий. Галтгоогоо цэвэрлсэн одоо English breakfast хийж идэх гэж байна. Тэгээд өндөг лаадсан нүг тийм шаш сосисig тэгээд bacon. Staring out the window, reaching for a North Star, waiting just to wake up from this nightmare where you could be right back in my arms, dancing to the limbo, stuck here in the middle. You tell me that it's simple, but I could paint 1,000 different pictures of what is wrong. But if we turn the clocks back a couple dials, we should throw them out, because time ain't ours all. But you fill me up and I can feel it now. Like a camel through the needle, everyday people are just 1,000 versions of who they were. So love me like we're equal. За ийм боллоо. Яг сүүлийнхээ степийг хийжсэн тийм батарей дуусаад. За одоо бид хоёр өглөөний цайгаа уух гэж байна. Бараг одоо бранч болж байна. Цаг 12 цаг болж байгаа. Yes. So nice. Ich finde es like fresh. Okay, so outfit of the day, maybe. Outfit of the day. Ja. Don't cut off. What it called? Yeah.
Гэрээс Weird texture. Really nice. So fina. That's so cute. Wow, that's so cute. So lang så har vi 3 stykker av den, 2 stykker av den, så har vi en ginseng, og så har vi 2 forskjellige lavendel. Er du spent? Ja. Jeg også. Så nice, det er så fint vær ute. Den er varm eplekake. I don't usually cry at all, but wow, is it always close, ranging from a movie scene to made up people in my dreams. The last time, if I recall, was a feeling of being alone. I don't know where I'm going isn't far, but in case I go, no need to be stressed. Gotta take it home, it's there. I really miss the shade of blue. Just take it slow. I'll wait to find love. Better hear the call again. For now I will feel the ocean view, and I pray that it won't be over soon. Oh my, I miss the sun. Just waiting won't be too long till we arrive the coming day. Please ignore my restless face, 'cause it's so. За, спагетти хийхдээ ийм бэлэн соусаар хийдэг. Тэгээд энийг ойролцоогоор 400 дл усан дээр устаа холиод тэгээд махан дээр хийцдэг байгаа. Тэгээд махаа болохоор ийм цаанаас ийм машиндсан 400 г ийм машиндсан махаар хийн. Тэгээд паста болохоор би энэ пастанд илүү дуртай. Тэгээд та нар бас миний ус будсан байгааг харж байна уу? Би ийм цайвар бор өнгөтэй өстэй болсон. Тэгээд би энэ чолко янзлж сурах гад тэгээд
амар хэцүү байна аа. Ийм байгаа. За